Өөртөө ингээ ямар ч сул цаг өгөхгүйгээр ингээд нэг юм тэгчээж үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь яхаа аргагүй угаасаа хүний бие гэдэг чинь тийм юмд ерөөсө тохироогүй. Одоо гөрөж гэж байхгүй. Тэр гарч ирсэн гэдэг. Та тэгээд ч гэсэн ирээдүйд яах вэ гэдэг чинь санаа тавьж чадахгүй яана гэж тохиод хайц ч юм уу. Та тийм нэг амьд байгаад тэгээд яхаа аргагүй жоохон нормалгаад өгчихлээ. Манай гэрт миний идчихээр ер нь юу ч алга. Тийм болохоор хамгийн эхлээд одоо 10 хоног идэх хүнсээ авъя. Гарч хүнсээ авна. Тэгээд энэ хавирхаа жоохон зэгцлэхгүй бол бас жоохон замбраагүй болцсон байна. Би сая энэ дог сонсч байсан байхгүй юу? Одоо санал болоход гараад ирсэн. Тэгээд аюу гоё дуу байна. Энэ дуун дээр гэрээ зэрэл. Өөр хамттай. Энд амар дуртай. Мэдний идчих. Чидээ шул хийж идцгээ. Чи баг дуусчих.じゃなくてその下のこの実際の問題のところとあとхийн гэсэн юмудаа хийгээд одоо лого мод үлдчихлээ. Жохон хийх гэсэн чинь ажиллаа гарахаас өмнө жохон амарч байгаад гарахгүй бол өнөөдөр миний ханиад бүр нэлээд гайг болоод айгүй гоё сэрлээ. Тэгээд өнөөдөр би бүтэн амардаг болохоор гарч портфолио хий гэж бодоод юус ер нь ингээд хүсэждэг байхгүй юу. Тэгээд би заримдаа зүгээр л гэлдээд жимбитлэн боох дуртай. Тэгээд хоёрхоо юм ашиглаад ер нь үсээ ингээд жимбитлэн боочдөг. Ярс үед ч юм уу айгүй амар байдаг. Тэгээд энийг болохоор би нэг 300 йены газраас авч исэн. Энийг нь болохоор зүгээр явж байгаа л авч исэн. Япоктууд амар их ашигладаг. Тэг минийх одоо баг дуусч байгаа. Үснийхээ яг артлын хэсгээр энийг ашиглаад өчтдөг. За тийгээд одоо би гарах гэж байх шиг байна. Тэг миний бэлтэж байгаа ном түрүүч 5:12 болж байна. Би нэг 9 хүртэл сумаар байгаа тэнд 4 цагийн хугацаанд амартаач яг төвлөрөө энэ зөвхөн дээр нэг ус болцсон байсан. Тэгээд яас ирсэн бэ гэж. フラッシュカードで覚えるんですけど、半分は前回のフラッシュカードからそ
れでは最後にもう一度深呼吸をします。 Өнөөдрөөс арай бие маань гайгүй болж эхэлж байна. Тэгээд манай жим маань одоо нөгөө урт амралтаар 5 хоног ажиллахгүй юм байна. Дотоо засалтай. Тэгэхээр өнөөдөр яг очих сүүлийн өдөр юм байна. Өнөөдөр жоохон бие хөдөлгөөд жим дээр очих гэж бодлоо. Тэгээд би жимд бол алдаг хоног яваад бараг 7 сар болж байна. Анхандаа айгүй юу хийхээ ойлгодгүй айгүй хэцүү байдаг гэсэн. Тэгээ сүүлд багштай хичээл аваад төхөөрөмж дээр яаж ажиллах гэдгээ сурсан. Өөртөө айгүй тухтай хувцас өмсөх нь айгүй зүгээр санагдсан. Нэг тийм бие гаргахаар бас надад айгүй эвгүй байдаг болохоор би ер нь дандаа ийм сул юм өмсдөг. Одоохондоо л ер нь хөнгөнөөс эхэлж суулт хийж эхэлсэн. Анх бол би бүр ингээд зүгээр ирээд гүүгээд тэгснээ ингээд YouTube-с бичлэг харснаа харчдаг байсан. Одоо л ингээд арай тэр нэг юм айцсаад аваад за ер нь нэг юм хийн шүү гэдгийг аягүй сайн ойлгодог болцсон байгаа. Тэгээд ер нь хичээл орчихоор нэг сайн явж чаддаггүй ч гэсэндээ 7 хоногт бол ядчил 2 удаа явах гэж зорж байгаа. За тэгээд чимээ тарчаад өнөөдөр би айгүй хөнгөн хүлээгээл тарчлаа. Тэгээд гэрийнхээ яг ийм Осака сүмтэй ойрхон суух дуртай. Ер нь байнгын дэрдэг энэ бар миний суудал. Тэгээд гоё гадаа гоё яж хагаад гэрлүүгээ харсан. Өнөөдөр бас ажилтаа болохоор эрт тарьсан. Тэгээ ер нь ажилтаа явахаас өмнө сайн идэж аавна. Манай ажлын 4 хувцас нэрээ солигдоод ийм цагаан болцсон. Надад өмнөх хувцас нь аяар таалагддаг байсан. За, төлөрч юм аа хэлээ шүү за. Үлсий. Амжилт. Миний дуртай цай байна. でここから今この室地行ってで室地行ってからここの、室三条公園芸術園これ温泉ですよ。あこっち側に温泉あるでシャクナゲのこの辺に行って帰る予定。何回か手出しますからなんていうのかな ингээд хоёр хувааж үздэг гинэ. Би энэ аялалд бүр үнэхээр их талархалтай байна. Яагаад гэвэл миний бүх санаа завнал өөртөө эргэлзээ маань алга болсон гэж хэлэхгүй ч гэсэндээ тодорхой хэмжээнд надад айгүй тийм жижигхэн асуудал юм шиг санагдсан. Тэгээд болох
ёстой юм болохоор болно. Тэгээд тэрний төлөө өөрийнхөө хийж чадах юмнуудаа хийн. Тэгээд санаа зовхын оронд зүгээр л өдөр бүр багаар хийх ёстой маа хийхийг сонгосон. Тэгээд яг ингээд тийм хийх ёстой гэж өөрийгөө илүү ингээд дарамт өгөхийн оронд зүгээр удаанаар бас тайвнаар тууштайгаар нэг юмд хүрэхийг илүүд үзлээ. Өөрийгөө амраахгүй бол сэтгэл зүйдээ жоохон амралт өгөхгүй бол ерөнхийдөө айгаа тийм burnout болдог юм байна. Тэгээд тэрнээсээ гараад маш гоё энергитэйгээр эргээд хичээлдээ орох жоох шиг байна. Тэгээд би үнэхээр талархалтай байна. Миний влогийг үзсэнд маш их баярлалаа. Тэгээд би ер нь гэхдээ хүссэн цагтаа л бичлэгээ оруулах байх. Тэгээд бүгдэнд хайртай шүү. Баяртай.